Өө, ичээ юм нөх. За, сугалаанд оролцоорой. Сугалаа эхэлсэн юм. За, Улс аймгийн мөх түрүүлж байна. Увс аймгийн Алдарцаттай 128 мөхийн барилдаан Өвөрхангай аймгийн Төгөрс сумын харьяат Монгол Улсын албан Чидэн дудмын Бямбатхан түрүүллээ. Үзүр Ховд аймгийн Зориг сумын харьяат Алдарт спорт хорооны бөх Монгол Улсын зан Баярхүүгийн Батөлзий шөвгийн дөрөвт болохоор Дорнод аймгийн Дэшүүл сумын харьяат Дорнод бүлэгт мөхийн түвжээний бөх Монгол Улсын нач Монгол Улсын зан Доржийн анар. За, дахиад дөрөвт Архангай аймгийн Баттанцэнгэл сумын харьяат Монгол Улсын үнэн зоригт харцаг Бацхийн Зоригт баатар нар шалгаран үлдсэн байна. Бөхчүүдэн амжилт хүсье. За, манайхан нэг сугалаа эхэлсэн. Нэг сугалаа 20 мянган төгрөг харуулын сугалаа явагдаж байна. Сайхан өвөлжиж байна уу гэнэ, тийм ээ, сайхан өвөлжиж байна уу? Танай нутгаар өвөлжил тэр болж байна да, барах уу. За, 260 хүмүүст орой мэндийг хүргэе. За, нэг сугалаа 20 мянган төгрөгөө гүйлгээний утга утасны дугаараа бичээд ороод ирнэ. Ааруулын сугалаа явагдаж байгаа шүү. Азтан ааруулын сугалаа. Гүйлгээний утга утасны дугаар шүү. Нэг сугалаа 20 к. Нэг сугалаа 20 к шүү. За, нэг сугалаа 20 к шүү. Манайхан нэг Азийн давсыг та бүхэн азтан болох болтугай гэж хүрээлэн дуудъя. Гурав дахь ааруулын азтан тодорно. За, үзүр үхэр Ховд аймгийн Зэрэг сумын харьяат Ховд аймгийн Зэрэг сумын харьяат Монгол Улсын зан Баярхүүгийн Батөлзий үзүүлсэн байгаа шүү. Орой мэнд ямар хоол идэж байгаа гэнэ? Жөлтөө хоол идэж гэнэ үү? За, тэгээ одоо Алтан сумаас эрг уулзацгаая гээд бүх дуусч байна. За, нэг сугалаа 20 мянган төгрөгөө. Гүйлгээний утгаар утасныхаа дугаарыг бичээд ороолаарай. Би ямар барилддаг шүү дээ. Миний орон сумын зан цолтой бөхчүүд барилдаж байсан дээр шүү дээ. Би юу хогоо хийж очих вэ манайхаа. Миний орон нэг нь очиод барилдаж байсан дээр шүү тэр чинь. Алтан сумын барилдаан эхэлнэ. 17 18-нд хагас үдэнд тэр болтол баяртай гэж байна да. За, гоё болондоо алтан цамцаа давна. Ухын сэр согтдог биз дээ гэнэ. Ухын сэр сохихгүй. Чөлөөт ямар Чөлөөт юм болох. Харин чөлөөтөр барилдаж байгаа шүү гэсэн шүү. Хэт юм. Чигээ нугалж юм уу? Би гам. Аа. Чи киног үзвэл. Өө чи. Муухай. За, манайхан сайхан. Гүйлгээний утга утасны дугаар авчи сугалаанд оролцоод яваарай. 300 хүмүүст орой мэндийг хүргэе. За, зүгээр юм нөх. Энэ бод найзтайгаа лав хийгээд хэвтээ шаачих юм уу гэнэ. Цаад чинь лав хийж байна. Сугалаагаа амжилттай явуулж байвал болоо доо хөөрхий амьтан хүмүүсүүд. Наа хоол идэж гинөө. Тахианы мөчтэй шөл ууж байна. Хоол дээр юм. Харан баба болсон уу? Альчаа нэг ав шиг баярлалаа. За орой болгон та бүхэндээ сугалаагаараа уулзаж штэ манайхаан. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг. Гүйлгээнүүд утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. За манай сүүлийн 15 сугалаа үлдсэн гэж сүүлийн. Сүүлийн яг 15 сугалаа байгаа. Яг л тэр хүн шиг. Активын шагналт найруулагч Гор Вербински таныг удирдаж чадах хүн. Ирээдүйд удирдана. Тэд цаг нь болохоор ирдэг. За гүйлгээний утасны дугаараа. Сайн хүн бага Ганц дайчин. 1-р сарын 13-ны нэгэн гаруй 22 цаг 40 минутаас. Нэг сугалаа 20 мянган төгрөг 400 хүмүүст орой мэндийг хүргэе манайхаан. Сугалаагаа ялзуулаа ичээ. 32 шүдээр ингэж шүдгүй юм шиг идэд байдгийн. Эвсэл аргагүй гэнэ. Яасан вэ? Одоогийн Токио шүтгүүрийн орон Гүд гайхуулж байгаа залуусыг бодвол охин хайрлаж явж байгаа. А дэмждэг хүмүүстээ маш их баярлалаа. Тиймээс бид гол шалтгаанаа нотолсон байна. Азийг чи Мм. Тэнд хайртай гэж чихлээ. Ах нь дүүтэй үлгэр дууриа. Сайхуусан тэнгэрийн хараагдсан цэг. За манайхан тэгээ сугалаагаа аваарай. Жаахан муу сон Сугалаагаа аваарай. Бүх хэн түрүүлсэн бэ гэнэ. Оо Уусан аймаг одоо Бямбалхан төвөрсөн Өвөрхангай аймгийн Төгөр сумын харьяа Нутгийн буян группийн бүх. Жүжүцү кальцийн амины шинэ бүлгийг 1-р сарын 9-өөс эхлэн Гүйлгээнүүд утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ манайхаан. TV мэргэжлийн аниме багцаас хүлээн авч үзээрэй. Ааруулны сугалаа ааруулаад байх юм. За ааруул байгаа шүү дээ. Охин байгаа, охин энэ тоглоод байж. За хийж байгаа ах залахгүй шүү манайхаан. Оо хатан сонлоо. За хийж байгаа залахгүй шүү. Сугалаа байгаа юу гэнэ? Байгаа байгаа. Hello. Аа сайн уу те? Чи яагаад норцсон юм? Одоо Нот юмнаас утсан юм уу? Юу хэлэх нь хэлнэ. Hello. Чамайг харж үзээ. Хүмүүс шүү дээ. Би өөрөө жаруухан амьтан биш. Гэхдээ Бууга тоглолцох юм яг бууга тоглолцох. Яг хаана? Сармис. Бүгдийг Бүгдийг хэлээгүй Саша. Вадим хаана? Гараа өгөө Саша. Мэдэхгүй штэ. Нээрээ Гараа өгөө. хэрэггүй л дээ. Мэдэхгүй штэ. Та байхгүй гүйлгээнээс утасны дугаараа бичнэ. Чи яатам? Энэ Гүйлгээнүүд утасны дугаараа бичээд ороод ирнэ манайхаан. Гүйлгээнүүд утасны дугаараа бичээд ороод ирнэ. Мам. За. Гүйлгээний нууц утасныхаа дугаарыг бичээд ороод ирнэ шүү. 1 баяртай 20 мянган төгрөг гүйлгээний нууц утасны дугаараа бичээд ороод ирээрэй. Идэж байна удаан бахал. Харин тийм ээ, одоо идэхгүй зогсоочихсон. За, гүйлгээний нууц дээр утасны дугаараа бичээд 700 хүмүүс үзэж штэ. Сүүлийн 15 сугалаа авъя манайхаан. 15 аваад азтанд орно. Гүйлгээний нууц утасны дугаар ямар учиртай гэдгээ бичээч. Эсвэл ааруулаа өөр өөрхөн харуулаач ааруул гээд иргэд байх юм гэнэ. Ааруул байгаа хэн хөөрхөн том болжээ гэнэ. Түүний том болцоо төшиг төшиг гэх юм уу. За, гүйлгээний нууц утасны дугаараа бичээ. Сүүлийн цөөхөн сугалаа үлдсэн. 15 сугалаа үлдсэн. 15 сугалаа яагаад азиндаа өсөе. 15 сугалаа аваад азиндаа өссөн шүү манайхаан. 15 сугалаа аваад азтан болно. 15 сугалаа аваад азтан болно. Удахгүй очив. Би За, 800 хүн болсон байна. 800 хүмүүст орой мэндийг хүргэе. Аль биесээр 15 сугалаа болсон байна. Нэг шөл хийчих юм. За, яг уу. Өгч. Ярьчих хүн. За, сүүлийн 15 сугалаа үлдсэн байгаа. Сүүлийн 15 сугалаа үлдсэн байгаа. Сүүлийн 15 сугалаа аваад азтан тодорно. 15 сугалаа аваад азтан тодорно. 15 сугалаа аваад заваа идэх юм аа. Идэхгүй байж байна уу? Байна. За. Оо, 50 байна дөө. За, машинаар очсон арай л гайгүй болж илээ хүчин арай л гайгүй болсон. Аа, одоо бүр гайгүй. Одоо нэг дахиад нэг үзчихээ, тэгээд гайгүй болохгүй л яг аав нууцлаж. Уул нь тэр нөгөө бомбын яриад өөд жоохон талд нь хүртэл явж илээ. Тэгэхээр гайгүй байгаа сте тий. Тий, нөгөө цуврагны дээшээ гарах га тийшээ үзэх анх унтсан явж исэн. Тэрний доод тал өрөөд эргэж илээ харин. Уул нь тэрээч гардаггүй байсан юм шиг. Явахгүй байсан юм шүү тэр өөд. А яг тэр хүрээл голд нь очиод зогсож илээ. Тэгээ харин өвчин нь арай гайгүй болсон байна гэж илээ. Тэгээ одоо нэг үзээл тэгэл ах нь шийдэг хэлчихсэн шүү дээ. Ааха. Ирсэнгүй шүү. Нэр холбогдохоос айж дээ. А барсангүй юу, дөрөв шивчээ мөвчээ тэгээ нөгөө цэвэрлэгээ хийсэн гэсэн. Цэвэрлэгээ хийгээгүй аймар болчихсон гэсэн. Хотод гайхал болсон. Бүгд хамтдаа гайг авч Цэвэрлэгээ л их хийсэн. Хүүхдийн ирээдүй юм шүү. Тэгэл Хэн чамаас асуусан? маргааш хийх гайгүй болчихно. Чамаас ч асуугаа. Болчих бар гарчих байх. Өнөөдөр өнөө шөнө оруулцсан, өнөөдөр тэгээд янзалсан. Баярлалаа та нарт. Тус боллоо. Тийм, маргааш тэгээд бүр хүчин гайгүй болохгүй л тэгэл маргааш яг хуу тэр гайгүй арай гайгүй болсон чинь гээд тэгж хэлээ. Тэгээд ах нь дахиад нэг үзээд хэлье гэж хэлээ. Бид алдсан хүмүүсээ сэтгэлдээ өөртөө. Тийм. Урсгалыг бид хүндэтгэв. За, тиймэрхүү сонтой. Сэтгэлийн дээд илрэл бол За. Энэ нуур. Бэрхшээлийн өмнө бидний нэрлэж чаддаг юм байдаг. Сонгоцтой үнэж байсны За, гүйлгэнүүд хөө бид удаа чи уцаа болооч, чамайг 780 хүн хүлээгээд байна гинэ. Харин тийм ээ, 780 хүн хүлээгээд байна даа. За, болъё. За, гүйлгээний утасны дугаар. Би чинь ингээ хоёр гэдэг л та манайхаан. Петр Леонид явж манайх руу явцгаа. Өгөөдөө өнөөдөр найрлахгүй. Нөгөө үйл явдалтай нэг нийлэхгүй санагдав. Ойлголоо. Гэнэ, ганц минут. За, 10 цуглаа явагдаж байгаа. Юунд аятайхан хоол идчихээр газар юу вэ? Ааруул миний урд байгаа ааруулын сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг шүү манайхаан. Надад чинь Сүүлийн 15 сугалаа үлдсэн байна. 90 оныг санагдуулаад байна юм аа. Тэгэл айдгэрийн тухтай орж Гүйлгээний утга утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. Наба сайн уу? Хэдэн хэдэн хэд хэд болж байна гэнэ? Тэгвэл 15 суглаагүй. Яхаа нөхөө? А? Юу авъя? Сая дуухан долоон үлээгээл. Юу авах юм нөх? За орой минь манайхан сугалаа явуулж байгаа. Нэг сугалаа 20 мянган төгрөг ааруулын сугалаа. Битгий зараарай. Амьдрал алийг тэр гэх вэ? Сайн унтаач шүү. Тал таалагдж байна уу? Төрсөн шүү. Яг энд одоо хамгийн чухал газар болоод байна. Манай мужийн хувьд. Тийм чухал. За анддаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Рогшин тогтохдоо төрсөн өдөрт нь амьдралд нь аз жаргал, эрүүл энхэн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аз таарсан шүү. Гүйлгээний утасны дугаараар бичээд манайхан сугалаанд оролцоод яваарай. Юу гэхээр Тун удахгүй азтан тодорно шүү. Манайхан тун удахгүй азтан тодорно. Оюун санаагаарай. Чамайг бодвол Гүйлгээний утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. Сергей чигчүүлсэн зүйл. Гэвч чи хувийн хариуцсан ажил хоёроо хэлцээглэж чадсан. Энэ бол их чухал чанар шүү. За нэг сугалаа 20 мянга 15 сугалаа сүүлийн 15 азтан тодорно. 10 сугалаа явагдаж байгаа. Болно. Болон хотыг эмх жамтай гадган шүү. Гүйлгээний утга утасны дугаар. За одоо угаасаа идээд дууслаа манайхаа санаа зоволтгоо. Өөрөө жигнэсэн юм шиг. Гоё байж юм аа. Гүйлгээний утга дээр утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. Муж руу эсвэл Москва руу шилжих бололтой. За 10 үлдсэн гэж шүү манайх 10 сугалаа. Зараарай. Байлгүй. Зуслан эсвэл хүүхдүүд чинь байна вэ? Зарахгүй. За гүйлгээний утга утасны дугаар. Ура! Гена, Гена. Хонгорот минь. Аяга авах юм манайхан. За маа. Чи минь. За аягалуугаа егээрэй за яа. Нэг сугалаа 20 мянган. Эрүүл мэндэд таслагтай хүн сайхан зөөлөө. Энэ хэрэгтэй байна. Түр авч байгаа шүү дээ. Shadow Edge ойн сайхан кино бүх IPTV-г хамтад зөн За 40 ширэгтэй ааруулын сугалаа нэг сугалаа 20 мянган төгрөг. соусаар амталсан Double Down эргэн ирлээ. Гүйлгээний утга утасны дугаар. Сайн уу найзуудаа? Долоон хотын шидэт харьцагт яг юу байгаа юм бэ? Сайн уу? Намайг Бета, Элла, Елена, Таня. За гүйлгээний утга утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. Шидэт хайрцаг нас 12 4. Ааруул 40 ширэгтэй ааруул шүү манайхаа. Шидэт хайрцаг нь гэнтийн мэсээр дүүрэн байна. 40 ширэгтэй ааруулын. Компани Kidsland тоглоомын дэлгүүрээс. А 40 ширэгтэй ааруулын сугалаа явагдаж байна. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний утга утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. За нэг сугалаа ердөө 20 мянган төгрөгөө. Сугалаа бас ажил шүү дээ. Хөсөр юм уу өмхий санаалаад хүнд муугаа харагдана гэж байгаа. Хэн ч хийхгүй шүү дээ. Гоо ах ч намайг хаа ч өмөрд юм да баярлалаа шүү хаа. Гоо ахт маш их баярлж явдیں шүү. Маш их баярлж явдیں шүү гоо ах та. Маш их баярлж явдیں шүү. Эрүүлийг сарвуу сайхан бүхнийг хүсэн ерөөе. За 700 хүн болцсон байна тийм ээ. Хоолоо молоо больчихсон бүдүүлэг минь гэнэ. Хоолоо больчихсон байна уу. Уучлаарай, уучлаарай. Хоолоо идэж байгаад лайв хийсэнд маш их уучлаарай. Уучлаарай. Та нар уучлах уу? Уучлаарай, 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 уучлаарай. Өршөөгөөрэй намайг, өршөөж бурхан тэнгэр минь намайг толгойг минь авчихгүй үстэй өршөө, өршөө, өршөө гэж бодож байгаа шүү та нараас. Албаар хүний анхаарал өртөх гэж л идэж уугаад суугаад байдаг юм уу? Жаахан соёлтой байгаа ч гэнэ. За 8 сугалаа үлдсэн байна да. Цэцэн тодорхой манайхаа 8 сугалаа. 8 сугалаа шүү дээ. Бүлгээний утга утасны дугаараа бичиж заваа иддэг лалар байна гэнэ. Тэ зарим хүмүүс нь тэгээд та нар өөрсдөө хоол иддэггүй хүн шиг байх юм аа. Муухай цэн цэхэн нүдээрээ хажуу талын өгч. Гаргачихаа чамайг хэн үзэх гэсэн юм. Наа чи бол жинхэнэ чөтгөр. Кинонд За гүйлгээний утга утасны дугаараа бичээд ороод ирэх бүрэн дүрэм боломжтой энэ да. Хэрэгцээндээ тааруулаад багаас сольж өгдөг. Чиний иддгийг хэн ч мэднэ шүү дээ. Идэхээ болиод лайв хийгээч бороо гэнэ. Идэхгүй болохоор хүмүүсүүд өсөхөө байчихдээ шүү дээ. Идэж байгаа лайв хийвэл хүмүүс өсдөг байхгүй. Тэрийг би та бүхэндээ хэлчихье заа юу. Хоол идэж байж лайв өснө. Хоол идэхгүй лайв өсөхгүй заа юу. 2 300 хүн үзнэ. Мэдээч дээ ойлгомжтой шүү дээ. Энэ л маркетинг гэж хэлээд байгаа шүү дээ манайхаан. Хүн яаж маркетингаа өсгөх үү? Яаж хандалтаа өсгөх үү? Зүгээр оюуны потенциалаар. Хүн энэ хүн одоо юу хийв үү гэдэг шиг. Тэрийгээ л хийж явдیں шүү дээ. Идэж уух хүн хэнд хамаатай юм бэ? Хийгээгүй Монгол ир байна. Яа хүний эрхийн асуудал шүү дээ. Юу болж байгаа вэ гэнэ? За 8 сугалаа сүүлийн 8 аваад тодорхой манайхаан. 773 хүн үлдсэн даяалчгүй. Яацгүй 773 хүн үзэж амжилт хүсье. Эрүүл их саруу сайхан бүхнийг хүсэн өрөөе. За нийт хэдэн сугалаа байгаа вэ гэж. Нийт 25 сугалаанаас бүрдэж байгаа юм шүү дээ. Өнөөдөр сугалааныхаа цаас хайрцаглан хийж сугалуулнаа манайхаан. Тэгээ дараа үргэлжлүүлэн сугалаагаа авч л байгаарай манайхан маргааш сугалаанд оролцсон шүү дээ бас. Дүүрсэн ч хамаагүй үргэлжлүүлэн ороод явж явах хэрэгтэй манайх. За нэг гал юу. Өөр тэр. Ийш нийчгүй аавна. За дахиад хийгээд за ёо. А наадах руу хийчихв. Ачраа наадах руу хийгээд гараа за ёо. Нэгээ зочдыг өөрчил. За нэг юм. Ямар байна? Ачраа наадах руу хийгээд гараа нэг юм. Миний гүнж, миний гүнж. Яасан? Урд нь чи огт анзаардаггүй байсан. Чи ч гэсэн өөрөө засуулаад үзээч. Тэгж байгаа дараа нь болъё. Чи чийдэнгээ орхисон байна. Дараа аваад явъя. Чи ч явах гэж. Би туслая та. Хэрэггүй. Тэгээд За. Аа миний охин аваач хийчээл үрээд аваад. За. За ингээд хөөлье дээ манайх. Хөөлж явахад бүрдчихвэл гэдэг. Та сугалаа арчиж байгаа л нүрээ шарчаал алчийнэ гэнэ. Хөрнөд юм. Энэ ар бол яриад байна. Ар болын ард хүн ард нь юу яриад байна гэнэ. Наа баста мундаг залуу юм амьдралын төлөө зүтгэж явна. Зан гिचээ сугаарчаа ламаарчаа шаахан гэнэ. Дуртай гэж авсаа. Йоо. Яа толгой өвчлээ. Би яа. Йоо толгой татчих чинь чинь. Мам наа. Хорвоо ямар гоё юм бэ? Тэгсэн чинь сайжирч юу? Сайжраагүй. Яг ч байгаа минь охин. Болохгүй шүү. Би чамайг мартчихсан юм аа Яна. Тэд нэ. Дараа нь. Тэр юм хийснээр Амын хаачаараа минь охиочод. Тэгээд Ndага. Гэхдээ тэгсэн За манайхан ингээ Шүү. Том газар гарч эсвэл YouTube дээр байрлуулна. Хүмүүс үзүүлэх. За уйлж байгаа хооронд бүрдчих хаа. Оруулын хятадын дотор бэлэн болж байна. Юу гэнэ? Чи нээрээ шангаа хорхой гэж бодож байгаа юм уу? Аймаар юм аа. Тэр чи Зүгээр ааны дор хивчи. За онгойлгоч онгойлгоч. Чи хэнийг заавал чадахгүй. Хүүг гэрт нь буцаасан ч чадахгүй. Хүүхдийг авахыг хүсэж байгаа юм бол За за за. За ингээ азтангаа тодруулна шүү манай хаа уйлж байгаа хооронд тэгээд азтан тодорч байх та. За ингээ эргүүл харуулчих. За. Юу гэж. За азтан тодрон доо. Ахгүй өгч нааш нэг. Хариултыг чинь хариуг үгүй инээд өгчлээ шүү дээ сугнуудаа гэнэ. Чи ирээд нөгөө цаасаа бариад амаа. За 9 нэ минь. Напа хүүрия. Чин гайгүй юм. Гайгүй гайгүй гайгүй. Гайгүй шүү. Хой хой хой. Зүгээр байгаа чи яах гэдэг буугаа тоглол. Цаашаа буу. Олон долоо юм ярьж байгаа хүмүүс гараа явчихрээ гэж та бүхэн сонсч байна. Зүгээр хаач чи. Яг нь үлэмж үлэмж. Юу үгүй гэдэг юм бэ? Нааш нь юу гэнэ? За манайхаа уйлаад эхлэгч шүү. Охин бодихоор л амьдрдгаар амьдарч шít юу яриад байгаа юм та нар одоо. Та нарт энэ чин үнэнийг хэлье охин бодихоор л байна. Өөр юу ч ярихгүй, ширхэг ч нохой ч ярихгүй, камера эргүүлээ харуулсан ч болно. Өөр хэн байх вэ? За яаж болохгүй шүү манайхаа. За 89 26 38 88 89 26 38 88 89 26 38 88 89 26 38 28 гэсэн дугаар болж шүү. За баярлалаа баасан бамба бамба баяраа баяр амжилт хүсье баярлалаа. Танд эрүүл их сургууль сайхныг хүсье. 10-ын сугал 10-ын сугал. Нааш нөхч гавда. Ам нэг нэгээр нь л аваад. Ой. Оролдож болохгүй шүү миний охин. Олон долоо юм ярьж байгаа хүмүүс гараа яваарай. Зүгээр зүгээр ээч зүгээр ээч. 89 70 07 79 89 89 70 07 79 89 80 07 79 гэсэн дугаар орж байна. За нийт орж байгаа цуглаанд оролцож байгаа хүмүүстээ амжилт хүсье. 500 хүмүүс үзэж байна. Амьдралд аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. За нааш нэг. Камера эргүүлээд харуулаач гэнэ. Эргүүлээ харуулсан ч юу ч яахгүй. Би юу лайваа явуулж дараа нь харуулна. 89 69 60 09 89 69 60 09 89 69 60 09 гэсэн дугаар орж байна. Наад утас утасных нь дугуйг чинь хэн бичсэн юм бэ гэнэ. Оо энийг чинь би өөрөө бичиж байгаа. Манай охин бичдэг шүү дээ. Манай охин энд бичээ сууж. Наа за. Энд өөр юм байх. Наа тэндээс авч наадах авдаг өгч. За. Өгч за юм. За. 98 98 12 42 98 98 12 42 98 98 12 42 98 98 12 42 98 98 12 48. Наад түүх чинь хүний сугалыг алга болгочлоо шүү дээ ацаа гэнэ. Гүй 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 гүй. Юу гэж өгөх үү манайхан. За сугалаагаа бараг манайх хуульч хооронд үлдсэн цөөхөн сугалаагаа аваад азтан тодорно доо манайхан 500 хүн үзэж ийн бол үзэлт бол дажгүй л явж явах шиг байна.. 500 үзнэ гэдэг чинь нэгэ болж байгаа шүү дээ. 88 18 32 92 88 18 32 92 88 10 88 18 32 92 88 18 32 92 гэсэн дугаар орж байна. Зэндээ сияланд. А зин дөрөмөр шиг дагадав хава хийж өгөн нунг хуйт дараа тодорхой бэлэн болж шүү. Дугчин зүгөөрөө нилээн цохиж байсан гэнэ. Дух гайгүй. Өнөөдөр бүхэн дээр ч гэсэн дух нь яасан, дугчин гайгүй юу гэсэн хүмүүсүүд зөндөө асуусан шүү дээ надаас нэрээ. За 86 70 70 20 86 70 70 20 86 70 70 20 86 70 70 20 86 70 70 20 86 70 70 20 шүү. За тэгээ хэн бичсэн юм бэ? Энэ хамаатай юм болиоч гэнэ. Харин би өөрөө бичиж байгаа шүү дээ. Улаасаа би өөрөө бичээл явж байгаа шүү дээ. Та нар би худлаа ярина гэж түүхэн байхгүй. Би худлаа ярьж ч үзээчгүй улаасаа. За 80 45 3 80 45 80 04 53 07 80 04 88 04 88 04 53 07 88 04 53 07 88 04 53 07 гэсэн дугаар орж шүү. Тэжин ён хэзээ эхлэх вэ гэнэ. Тэж оноо үзэхгүй яаш кино руу сатараад ах юм билээ. Үзсэн кино хэд удаа үзэх вэ ёо. Манайхан нийт сүлжээгээр нь соёлтой баймаар байна гэнэ. Харин тийм ээ, зарим хүмүүс соёлтой л баймаар шүү. 85 38 38 12 85 38 38 85 38 38 12 85 85 38 38 12 гэсэн дугаар орж шүү. 85 38 38 12. Энэ нэртэй явж бай чинь харсан юм лээ шүү дээ. Мэдэхгүй Отгонжаргал худлаа ах уу мэдэхгүй. Ёстой тэгээд хүмүүсээс сайхан худлаа ярина шүү дээ бас. Ам дамжаал худлаа ярьж сошиал хэдэн малнуудаа маллаад амьдраад байгаа нөхөртэй гинөө. 85 38 38 12 хоёр суглаа авсан байна. 85 38 38 12. Байхгүй нү та нарт ямар хамаа байна даа гэнэ. Харин тийм ээ. Энэ Крима гэдэг хүн яг зөв ярьж шүү. Та мундаг шүү, мундаг шүү, мундаг шүү. Мундаг шүү гэж байгаа юм даа. Харин тий. Надад ч бас За, авч өгнө. За манайхан суглаанд ороод азиндгаа үзээд яваарай. 99 62 27 23 99 62 99 62 27 23 гэсэн дугаар орж байна үү. Азиндаа ус яваасаа л элдвийн юм бичдэг хүмүүс сэтгцийн өвчтөй байх уу. Тэрийг хэнд ч хамаагүй гаргаж хуцаж байдаг. Гэнэ харин тийм байх уу. Тийм хүмүүс зөндөө л байж шүү дээ нийгэмээр. За 94 65 44 45 94 65 44 45 94 65 44 45 гэсэн дугаар орж байна. Охинтойгоо байна гэхээр тэгж байна. Талаа өргөж болж үзсэн хүмүүс гэнэ. 27 хүмүүс бичиж байгаа хүмүүсээс гараад явчихвал зүгээр гэж хэлье да. Өөр юу хэлэх вэ дээ. За 93 01 33 11 93 01 33 11 гэсэн дугаар орж байна шүү. Зэндос ёо. Азтан болохын өрөөлийг өргөн дэвшүүлье. Лавга наага муухай үгээр бичдэг юм байна лээ. Би лав наабага муухай үгээр бичдэггүй шүү гэнэ. За баярлалаа. 88 09 05 15 88 09 05 15 88 09 05 15 гэсэн дугаар орж шүү. Ааруулын сугалаа явагдаж байгаа. Ааруулын сугалаа явагдаж байна. Юу яриа? За 99 50 96 50 99 50 96 50 99 50 96 50 99 50 96 50 гэсэн дугаар орж байна. За манайхан гүйлгээ нуудаг утасны дугаараа бичээ сугалаагаа аваарай, сугалаагаа аваарай. За дун удахгүй тэхэн мөчн дараа эхнэрээ зоддог мул лалар өөрийг чинь ална шүү эмэгтэй хүн зоддог шээс гэнэ гад донтоо охин гэнэ. Энэ нууц аяагтай феста долоо юм ярьж байгаа нараа. Чам шиг өнгөрсөн баларсан юм яриа сууж байгаа хүн алга биш өгөлгөө. 96 99 11 96 99 11 10 96 99 11 10 96 99 11 10 гэсэн дугаар байна да. Энэ заваан шивэртэй дэлгүүрт пүүз үзэж байсан гэнэ. Юу яриа явчих биз та. Гоё гоё нааж байна эднэр бол. Хотоос хожвол унаан тавих уу? Нээрээ хотоос хожоол унаан тавиад байгаа шүү манайхаан. 99 10 79 45 99 10 79 45 99 10 79 45 99 10 79 45 гэсэн дугаар орж байна. Өө зиндөөси. Танаа бад амжилт чадлаараа бичиж байгаа шүү. Байгаа бидэнтэй адилхан лав байна шүү дээ. Зарим нэг хүмүүс арай л муухай. Хүрэлт тулгад амьдрал нь жаргал эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ааруулын сугалаа явж шүү. Зулаа зулаа зулаа. 99 57 87 53 99 57 87 53 99 57 87 53 гэсэн дугаар явж байна. 99 57 87 73 юм биш үү? 99 57 87 73 99 57 87 73. Юуны сугалаа вэ гэнэ? Ааруулын сугалаа явагдаж байгаа шүү. Ааруулын сугалаа явагдаж байна. Ааруулын сугалаа явагдаж байна. Азтан тодорхой тун ойрхон болж байгаа шүү. Тун ойрхон болж байгаа. 86 89 50 89 86 89 50 89 Наран 86 89 50 89 гэсэн дугаар орж байна. 86 89 50 89 гэсэн дугаар орж шүү. Манайхаа зэндавси. Нэг хүн хэдэн сугалаа авч болох уу гэнэ. Нэг хүн 10 сугалаа авч болно гэж байгаа юм да. 10-аас дээш болио ш. Бусдад боломж олгочих уу. За 90 20 10 79 90 20 10 79 90 20 10 79 90 20 10 79 гэсэн дугаар орж байна. За тэгээ азтан болох юм ерөөлийг өргөе. Писта аятайхан хуйлтай наадхаа гэнэ. Аятайхан л хуйлж штэ чадхаараа л хуйлж шүү дээ. Намайг одоо доромжлоод байх юм а. Би доромжлуулдаг хүн биш шүү. 88 19 08 53 88 19 08 53 гэсэн дугаар орж байна. Иргэдийнхээ мөнгөөр амьдарч байж жоохон нас намтай соёлтой байж. Иргэдийнхээ мөнгөөр гэж би чи иргэдийнхээ мөнгөөр амьдарч байгаа ч боловч энэ чинь би чи хүмүүс зүгээр мэндчилгээний мөнгө мэндчилгээ гэдэг чинь хүнд мэндчилгээ явуулж байна. Энэ сугалааны мөнгө чинь би одоо өөрөө ганцаараа идэхгүй энэ сугалаа явуулж байгаа хүндээ мөнгийг нь өгч байгаа шүү дээ. Би эндээс өөрийнхөө ашгийг л гаргаж авч байгаа шүү. Тэрийг мэддэг юм наа. 95 11 43 12 95 11 43 12. Би өөрийнхөө юмыг явуулаа шүү. Хүний юмыг явж тэр хүнд би мөнгийг өгнө. Тэрэндээсээ би өөрийнхөө ашгийг олж авна гэхээр чинь бас нэлээн юм байгаа үстэй манайхаа. За 91 35 32 32 91 35 32 32 91 35 32 32 91 35 32 32 35 32 30 91 35 32 32. Миний дугаар яваа гэнэ Амгаланбаатар дугаар байгаа. За хүлгээний утасны дугаараа бичээд ороорой. Хүлгээний утасны дугаараа бичээд 99 95 88 67 99 95 88 67 99 95 88 57 гэсэн дугаар жин 99 98 99 90 99 95 88 67 шүү. 99 95 88 57 88 67 юм байна. 90 99 зүгээрээ 99 95 88 67 шүү. 88 67 99 95 88 67 шүү манайхаан 57 гэж буруу хэлж байна болохоор. Сугалаа байгаа над руу бичиж байхаар чатаар бичээд ав. 85 38 38 12 орсон уу гэнэ. Орцсон хоёр сугалаа авсан байна лээ шүү. Орцсон. За 88 47 89 59 88 47 89 59 88 47 89 59 гэсэн дугаар орж байна. Зөндөө өсөө азтан болоосой та бүхэн. За их 3 дахь арвуулын азтан тодорно, 10 арвуулын азтан тодорно. Өдөр болгон нэг сугалаа явагдана. Өдөр болгон нэг айлыг ааруултай болно. Тавгны дэний ааруултай болгоно шүү. 99 73 91 92 99 73 91 92 99 73 91 92 ааруул юу хэд гэж байгаа вэ? Хэзээ татах юм бэ гэнэ. Одоо сугалаа шууд одоо татчих штэ манайх одоо бүрдэж байгаа юм чи одоо шууд азтангаа тодруулаад явчихна. Асуудал юу вэ? Асуудал биш шүү дээ гурван нь. За 88 03 93 87 88 03 93 87 88 03 93 07 88 03 93 87 88 03 93 87 88 03 93 87 Наба мундаг шөөрийг хорон байж хөрхөн өхнөн өсгдөг мундаг аав хэн ч гай болоогүй учир ойлгохгүй гарчгаач гэнэ. Тийм ээ тий. Ааруулын сугалаа явагдаж байгаа. За 94 99 14 46 94 99 14 46 юу унгаач уу? 94 90 14 46 гэсэн дугаар орж байна. Хөөрхөн охиноо алцахгүй дээ. Ийм болсон Харвалын сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаар 20 мянган төгрөг бүлгийн нутаг утасныхаа дугаарыг ороод наа чи аваад ороод ирж байгаа. За 88 87 88 87 04 88 87 04 87 88 87 04 87 88 04 88 87 Азийн дов Си Азийн дов Си азтан бол холдоггүй та нар. Ааруулын азтан тун удахгүй эцгийн хүчийн дараа тодорно. За 99 28 49 99 29 11 99 28 99 29 11 99 29 11 гэсэн дугаар орж байна. Нийт хэдэн сугалаа орж байна гэнэ. За нийтдээ 65 сугалаанаас хүрдэж байгаа юм шүү дээ. Манайх Азийн дов Си гаргах сугалаагаа нь доош унгаачлаа штэ хүүрчин гэнэ. Хаан доош унгаас юм байхгүй шүү. За 89 12 80 48 89 12 80 48 89 12 80 48 89 12 80 48 гэсэн дугаар орж байна. За нэгээ сугалаа бүрдүүлж өгж байгаа хүмүүст маш их талархаж баярласан талархснаа илэрхийлье. За бүлгийн нутаг утасны дугаараа бичээд азтан тодорох юм байна да манайха. Тун удахгүй азтан тодорно. 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 Гоё дугаар юм байна да. Хэдэн азтан шалгарах вэ гэдэг. За нэг л азтан болсон байгаа шүү манайхаан. Сүүмүүний азтан болгоод ирсэн чинь хүмүүс ч ордоггүй мэлээ. Сүү арсны азтан болохоор бараг голоод байхаа тэгээ болсон байгаа шүү. 98 63 98 63 хоёр сугалаа авсан байна. 98 63 98 63 98 63 98 63 98 63 98 63 гэсэн дугаар орж байна. За ингээд энэ дөрвөн мэрэг шиг дагалав хойх хийж өгөн удахгүй тодорхой бэлэн болсон шүү дээ. Энэ бүрдсэн. За азтан тодорхой бэлэн болж дээ манайх. Тун удахгүй азтан тодорхон дээ. Чи зүгээрээ гэх юм. Энд унсан унсан юм юу ч алгаа, унсан юм юу ч алгаа охины хийц чаясан л юм байх шиг. За манайх ингээд азтан тодорхон дээ. За ингээд азтан тодорхон дээ хүрээлэн дуудъя. Хэн ч харуулын азтан болох юм бол да хүрээ 80 69 66 10 аз аз гэнэ. Аа за энэ дөрвөн мөрөг шиг атгаад авах болтугай хүрээлэн дуудъя. За дараагийн сугалаанд оролцож л байгаарай манайхан тэгээд сугалаа чинь тэгээд ерөнхийдөө бол тэгээд ерөнхийдөө бол 9 гээд өндөрлөг байгаа шүү дээ. 9 хүртэл яваад өндөрлөн угаасаа. Орой болгон 9 хүртэл яваад өндөрлөн сугалаа. Тэр хүртэл манайхан сугалаагаа аваад явж байгаа. Одоо 8:30 гэдэг чинь 7:30 гэдэг чинь цаг 30 минутын зай байна болно. Тэр дотор яг нэг сугалаа бүрдчихвэл явуулчихна. Бүрдэхгүй бол маргааш үргэлжлэн явагдана. Ямар ч байсан одоо азтангаа тодруулнаа. Манай гэрээ мах дээрээ махан хадууш шүтээ гамнараа хотгон хурц шүү хурга гамнараа хотгон хурц шүү хурга гамнараа манай дэрээ мах дээрээ махан хадууш шүтээ гамнараа хотгон хурц шүү хурга гамнараа. За миний охин сугалах юм нааш өрөөд. Охиноороо сугалуулчих манайхан охиноороо сугалуулчих. Аавын гүнж сугална. Аавын гүнж сугална. Нааш өрөөд ирнэ. За өрөөд ирнэ. За ингээ харуулаа азтан тодорхож шүү. Миний охин гараа харуулаарай ийшээ. Ийшээ гараа харуулчих. За. За. Гараа харуулаарай. Ой ийшээ гараа харуул. Гараа харуул. За доошо байж аав нь сайн харуулъя. За манай охины гарыг хараарай. Охиноороо сугалуулах чи шүү. За энэ гараа харуулаач ийшээ. За сугал. Аавдаа өгөөрэй тэгээд. За авцсан да миний охин. Э явлаа штэ. За авлаа. За авлаа шүү. Ой болно шүү миний охин одоо. Одоо болцсон шүү. За азтан тодорцсон байна да. 89 12 та дугаар тодорсон байна шүү. Миний охин сугалаа гаргаад ирлээ. 89 12 та дугаар 89 12 08 84 юу 44 юу 48. 89 12 80 48 гэж шүү. 89 12 80 48 азтан болсон байна, баяр хүргэе. 89 баярлалаа. За болохгүй. 89 12 80 48. Баяр хүргэе, та азтан болсон байх шүү. 89 12 80 48. 80 48 89 12 80 48. Баяр хүргэе, дандаа азтан болсон байх шүү. 89 12 80 48 байна уу? За сайн байна уу? Азтан болсон байна, баяр хүргэе. Аа за баярлалаа. За хаанаас ингэдэг хүн давгны эдэн азтан болсон байна шүү. Аа тэр хотоос холбогдож байна. Ханаасаа? Улаанбаатараас холбогдож байна. За хэн гэдэг хүн азтан болов? Аа Баярсайхан. А? Баярсайхан гэдэг хүн манай. За баяр хүргэе. За баяр хүргэе танд. За баярлалаа. Тав гэдэг яаж авах вэ харуулаа? Тавгны эдээ маргааш унаан тавиад хот руу явуулж байгаа. Азтан болсон хүмүүс их унаан тавиад явуулж байгаа. Аа тийм үү. За. Тэгээ унаан тавиад Энэ дугаарыг чи ярьчих юм тий. Тий энэ унаан тавиад тэгээ дугаарыг өгчдөг. Аа За. За. За зувлаа авсан хүмүүст баярлалаа гэж. За манайхан дараагийн сугалаа эзэн явагдах бай гинэ. Одоо 9 болтор ямар ч гэсэн сугалаагаа явуулж байгаа тэгээд. За баярлалаа. За ингээд азтан болсон Улаанбаатар хотоос Баярсайхан гэдэг хүн азтан болсон байх юм даа. Маань. Баярлалаа. За манайхан сугалаагаа аваарай. Гурав дахь гаруй азтан Улаанбаатар хотоос эхний азтан бас Улаанбаатар, дараачийн азтан Улаанбаатар гэх мэтчилэн Улаанбаатараас азтан зөндөө тодорлоо. Одоо манайхан дөрөв дахь гаруй азтныхан сугалаанд оролцоод явж байгаарай. Оролцоод явж байгаарай. Тун удахгүй азтан тодорноо. Тун удахгүй азтан тодорно шүү манайхан. Тун удахгүй азтан тодорно. За тэгэл сугалаа бүрэлдүүлж өгсөн хүмүүстээ маш их баярлалаа. За сугалаагаа авах нэг нь аваад манайхан 9:30 гэдэг угаасаа өндөрлөнө. Тэр болтор сугалаагаа явуулж л байя. Яах юм бэ? За манайхан Цэ цохио гэнэ. Цэ байхгүй. Сугалаагаа аваарай 146 хүн үзэж байна. За манайхан харуулаа энэ тавьчихъя ингээд. Болохгүй юм. Харуулаа энэ тавьчих, манайхан харуулаа энэ тавьчих дөө. Орой мэнд ээ хэд сугалаа байл гэж. За одоо дөрөв дахь харуулын азтан дотор нэг сугалаа эрдэ 20 мянган төгрөг. Ажил сайн уу гэнэ. Сайн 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 уу. Хорхон харуулаа нэг яваач гэнэ. За орхон харуул гэж энэ 40 ширхэгтэй нөгөө тавгны эдээний харуул явагдаж байгаа шүү дээ. Хөвсгөл аймгаас бас явагддаг шүү дээ. Бас нэг ах явуулж байдаг шүү дээ. Хөвсгөл аймгаас одоо явуулж байдаг юм даа нэг ах. Тэр ахын харуулыг аль биесээр явуулж байгаа гэдгийг энд хярамдуулах таатай байгаад байгаа. Орой болгон бас 8 цагаас 7 цагаас тэр ах бас сугалаа явуулж байгаа. Нэг сугалаа 20 мянган төгрөгөөр бас сугалаанд оролцоод манайхан азтан болж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тийм учраас сугалаанд оролцоод хай юун сугалаа байл гэнэ. Харуулын сугалаа энэ урд байгаа харуулын сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг. Нэг хүн эчний сугалаа хуран боломжтой. Өчигдөр авсан 99 50 96 50 яасан бэ гэнэ. А сая орсон шүү. Сувда сувда сувда. 99 50 96 50 сая орсон шүү дээ. 99 50 96 50 өчигдөр нэг сугалаа яваад өндөрлөсөн шүү дээ. Тэгээд нөгөө сүүлд орсон гүйлгээнүүд нь маргаашийн сугалаанд нь оролцоо явждаг байхгүй юу? Хоёр чинь байгаа хөөргөнүүд чинь зарах уу гэнэ. Мэдэхгүй энэ зурагтаар гарч байгаа юм шиг шүү дээ. Нахаач ороод өөрснөө үзэхгүй сонирхгүй юу? Миний дугаар одоо орох уу гэж орлого яах вэ? Орлого яах вэ? Монхол орж болом. За сүүлийн 21 сугалаагаа манайхаа аваад явж байгаа хорхой харуул гэдэг шүлэг гэнэ. Хорхой харуул хорхой юм. Хорхой чи яруухан юм. Хулан одоо сугалаа байна уу гэнэ. Байдаггүй яах уу. Гүйлгээний утга дээр утасныхаа дугаарыг бичээд дээр сая орсонгүй гэнэ. Одоо орно доо тэгвэл. Сая ороогүй хүмүүсийн дугаар бол одоо орно дүүрсэн хойно гүйлгээ хийсэн гэсэн үг. Сэргүй бол онцгүй шүү дээ гэнэ. За сэр бол тухай байсан. Сэр байсан бол сэр бол хой байсан да манайхан. За бүлгийн нутаг дээр утасны дугаараа бичээ нэг сугалаа 2 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа хөрнөрөн боломжтой. Боломжтой гэн 10 сугалаа авах боломжтой. Шүү алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ өргөж байгаа сугалаандаа манайх идэвхтэй оролцоос шийр давалгаа хийгээд явах хөрнөрөн боломжтой байгаа шүү. Боломжгүй зүйл гэж энэ орчин дотор хэзээ ч байдаггүй юм шүү дээ манайхан. Тийм учраас бүх зүйл боломжтой шүү. Боломжгүй зүйл гэж ерөөсөө байхгүй. Ерөөсөө улсын нэмэрч ерөөсөө тагараарай. Хэдийн ширхэг арвуулын сугалаа бай гэн. 40 ширхэг арвуулын сугалаа шүү. Нэг сугалаа өгчхөө бро гэн. За бүлгийн өдөөлөр утасныхаа дугаарыг хийгээд орох хөрнөрөн боломжтой. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд өргөж байна. 80 69 66 10 80 69 66 10 гэсэн дугаараа одоо орох байхаа. Сэрэ яваа гэж байна. Сэрэ сэр байгаа хөө. Сэр бол байгаа шүү дээ. Сэр бол тэгээд сэр өнөөдөртөө зөхихгүй. Өнөөдөртөө сэргүй л аюу өглөж байгаа шүү дээ. Сэр бол хэзээ цохиод хожигдохгүй шүү дээ манайхаа. Сэр бол сэр шүү дээ. Сэр бол сэр юм, сэр бол яруух юм гэдэг шиг одоо орно. За бүлгийн нутаг утасны дугаараа бичээд ороод ирэн дээр манайхаа. Бүлгийн нутаг утасныхаа дугаарыг бичээд л ороод ирэх хөрөн боломжтой байгаа шүү. Боломжгүй зүйл гэж энэ орчин дээр байдаг шүү дээ манайхаа. Бүх зүйл боломжтой эрэг тийш амьдрал шүү дээ нарвал. Хүн бол бүх зүйлдээ эрэг тийш амьдралыг шүү дээ. Их тэгшгүй амьдр чатан хараараа гэнэ. Чатан хараараа юуг нь харах вэ? Яг бүлгийн нутаг дээр утасны дугаараа бичээд ирэх хөрөн боломжтой байгаа шүү. 9:30 хүртэл хийх юм уу ба гэнэ. 9 хүртэл хийн дээ. Тийш нь хичээл ирнэ охин. Хичээл ирээрээ. За хичээл ир. Сэрэ цохоо гэнэ. За сэрэ яг вэ 9 хүртэл хийгээл өндөрлөх тийш анд шүү манайх. 9 хүртэл сугалаа бүрдэхгүй бол тэгэл өндөрлөн бүрдүүл яг явуулчин бүрдэхгүй бол тэгэл 9:30 гээд өндөрлөн. Да хай одоо хийх үү гэж юм. Тэглээ одоо энэ шүү гэрлээ. Одоо хийх өрн боломжтойгоо боломжгүй зүйл гэж энэ орчин дээр байдаг байгаамаа. Тийм учраас одоо хийх өрн боломжтойгоо. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ хүргэж байгаа учраас сугалаандаа идэвхтэй оролцоорой. Нэр энд чирэм дуулгахад гарал үүслийн бичигтэй хан толгой бас явагдана. Манай хан цагаан сараар сайхан гал хаан толгой сайхан зэрлэг хаан толгой шүү дээ. Гол нь тарлага тэжээвэр биш. Тийм толгой явагдана дуун удахгүй шүү. Маргааш нэг өдрөөс явагдах байх. Чата хараа гэнэ. За бүлгийн өдөглөр утасны дугаараа бичээд орох 24 боломжтойгоо шүү. Боломжгүй зүйл гэж хаана ч байхгүй байгаа. Сугалаа мугалаа өгөх боломжгүй сараа саран юу яриад байгаа юм бэ чи одоо арай даварж болохгүй шүү дээ. Хүн даварна гэдэг чинь олон юм даварна гэж байхгүй шүү. Хэмжээ хязгаартай байх хэрэгтэй шүү. Сугалаа өгч мөгч гэж өрөөдөх юм. За бүлгийн өдөглөр утасны дугаараа бичээд орох 24 боломжтойгоо боломжгүй зүйл гэж байхгүй. 300 юм би үйлдлээ гэнэ үү? Наатай ийм хурдан дуусчих байгаа юм хтаас. За бүлгийн нутгаар утасны дугаараа бичээд орох 24 боломжтойгоо алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ өргөж байна. За 19 сугалаа сүүлийн 19 манайхаа. Сүүлийн 19 сугалаа үлдээж байгаа шүү. Сүүлийн 19 сугалаа. Сүүлийн 19 сугалаа шүү. Сүүлийн 19 сугалаа. Юуны сугалаа вэ л гэж байна. За юуны сугалаа явагдаж байгаа шүү дээ. Ааруулын сугалаа явагдаж байгаа. Ааруулын сугалаа л явагдаж байгаа. Нэг сугалаар 20 мянган төгрөг бүлгийн нутаг утасны дугаараа бичээд орох 24 боломжтой байгаа шүү. Боломжгүй зүйл гэж энэ орчин дээр байдаг байгаа шүү. Тийм учраас манайхан сугалаандаа идэвхтэй оролцоод сайхан шийрлээд явах 24 боломжтой байгаа. Нэг сугалаар 20 мянган төгрөгөө. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ өргөж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан. Сараа саран гэдэг хүн даврахгүй шүү чи орон хийчих хийчих гэж солиорох юм. Тэгж даврахгүй шүү. Одоо харин ярих юм ярина шүү. Олон талын юм орж солилцох юм. Ингээ 5К харуул 20К юм уу гэж. Ингээ 5 харуул 5 харуул юу 20К явах вэ манайхаа? 5 харуул 20К гэж хэзээ ч байхгүй шүү дээ. Орж ирчээ битээ олон талын юм байгаа ч. Тэгвэл блок шаач шүү. Аав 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 аав. Өнгөрсөн баларсан дээр ди чинь би өнгөрсөн бичлэг л гээл ойлгоно шүү дээ. Марлаагна марлаагна. За манайхан найзуудаа сайхан миши хийгээ сайхан сугалаандаа идэвхтэй оролцоод яваарай. Найзуудаа сайхан миши хийгээд орох хөрнөр боломжтой. 10 ширхэг 19 ширхэг сугалаа явагдаж байгаа. Нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг. Бүлгийн нутаг утасны дугаараа бичээд орох хөрнөр боломжтойгоо. За манайхан шийрлээд 40 ширхэг ааруулч нэг 40 ширхэг ааруул чинь 2015 гайс гоё бичлэг зарна шүү 20 к. Бүр сараа саран гэдэг гөлөг орж ирч олон талын юм чинь лаван дээр шисэж. Чи өөр өөрийгөө л хэвтэн шүү стан. Харин гоё бичиж зарна шүү. Чи харин жинхэнэ шантаас гөлөг байна. Би чам 400 мянга өгсөн ч төгөлгөө. Орцсон шээс байна. Чи орж ирж олон олон дээр орж ирж олон долоо юм яриад юм. Баахан гурил тавьчихаа сууж байна уу гэнэ. Гурил биш ээ. Энэ бол гурил биш шүү дээ манайхаа. Энэ бол ёстой гурил биш байгаа шүү. Гурил бол ёстой биш байгаа. Ийм гурил байна гэж байхгүй шүү ерөөсөө. Ийм гурил бол байхгүй шүү дээ. Напа гэдэг шүлгээр уншаач гэнэ. Ганчулунгана, ганчулунгана. Өнгөрсөн баларсан юм амжилтанд хэзээ ч хүрэхгүй гэж хэлээрэй заа надад. Чи үгүй тавил тавил. Аварцоо бүр. Нэг хэдэн хүн орж байгаа юм бэ гэж чинь саран саран ярил. За найзуудаа сайхан миш хийж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Нэг сугалаар 20 мянган төгрөг. Гүйлгээний утасны дугаар тэгвэл бүх харуулаар нь тавг засаад харуулаа гэнэ. Тавг засаад харуулаа. Тавг. Тэгвэл бүх харуулаар тавг засаад харуулад харуулвал сүртэй босоо атманаа гэнэ. Муурын бож юу гэнэ? Соёлмоо гүнтэй сүрэн зархуу тавгны харуул гэнэ. Даваасран Буянжаргал. Сумья. Битгий хараал хэлье. Сугалаа явуулаа явуулаа наабаа гэнэ. Над хараалаа хэлэхээ болиоч дээ бороо гэнэ. За зарим нэг сатан нар орж ирчээ л олон долоо юм ярих харин л юм ярьсан шүү. Тийм учраас та бүхэнд хэлээгүй байгаа шүү. Манайхаа уучлаарай. Та бүхнээс уучлалт хүсье. Та бүхнээс бол уучлалт хүснэ шүү дээ. Асуудалгүй уучлалт хүснэ. Тийм учраас та бүхэн бас ойлгож болно. Усаас угаасаа надаас зөндөө л аймаа. Одоо энэ нийтлэг би таны үргэлтийг бол орон нутаг руу ямар Таван ширхэг юм уу? Сэрша гэнэ. Сэршанаа асуудалгүй сэршаа шүү дээ. Асуудалгүй сэршаан шүү. Асуудалгүй сэршаан. Асуудалгүй сэршаан шүү дээ. Асуудалгүй шүү дээ. За нөгөө адууган бугуул чадсан уу хаа гэнэ. Асуудалгүй чадсан шүү. Чадалгүй яах вэ? Асуудалгүй чадсан, асуудалгүй чадсан. Асуудалгүй чадсан шүү дээ. Чадаагүй гэж байхгүй чадсан шүү дээ. За гүлгэнэ толор утасныхаа дугаарыг бичвэл хуран дөрвөн боломжтой алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ өргөх хуран дөрвөн боломжтойгоо нэг сугалаар дөрвөн манзар бүрүү татах манзар бүрүү татах болор туяа цэцэг маа Батбаяр байлар цэцэг далайн жаргалж байгаа долоо мөнх хөр гэрлээ дөрч болон Бүрлээ цогцолом. За нэг сугалаар 20 мянга одоо явж байгаа юм уу сугалаа байна уу гэнэ. За сугалаа байгаа нэг сугалаар 20 мянган төгрөг гүйлгээний утга утасны дугаараа бичээд орох хуран дөрвөн боломжтойгоо. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ хүргэж байгаа учраас сугалаандаа сайхан итгэхээр тухаараас Иршана ба гэнэ. За тухаар явах вэ? За манайх ааруулын сугалаа явагдаж байгаа шүү. Сайхан энэ зарим хүмүүс чи гурил мөрөл энтертэй гэж бас бодож байж магадгүй. Гурил мөрөл ерөөсөө байхгүй, зүгээр ааруулын сугалаа. Содном пил үүрийн саран, үүрийн саран, үүрийн саран, содном пил үүрийн саран, алтан чимэг, алтан чимэг. За нэг сугалаа 20 мянган төгрөг хэдэн ааруул байгаа гэнэ. За ааруул ерөөсөө нэг тавгны ааруул чи ерөөсөө 25 мянга байдгийн шүү дээ. Нэг тавгны ааруул 25 гэнэ. Нэг ааруул чинь юу шүү дээ манайхаа. Нэг тавгны ааруул шүү дээ. За гүлгэний толоор утасныхаа дугаарыг хийгээд 34 боломжтой. Яагаад ингэ надад холбогдуулсан юм шиг яриад байсан. За хоёр нэг сатаа бүр олон долоо юм ярьж байна орж ирж. Танд бол сонирхож байгаа За Сэрка найз байгаа юм оноо шүү гэнэ. 2 сая 500 авч болно. Тулангаа тогтох зэмэр баяр өө. Дөрвөлээ авах дөрвөлээ авах дөрвөлээ шүүрдэх болоо. Хажууд нь За энэ дөрвөлээ 2 сая 500 алийг ч авсан. За дахиад 3 сая 500 авч болохоор дахиад ийм хөөрхөн хоёр хаш байна. За бүлгийн талаар утасныхаа дугаарыг бичээд ороод ирэх 24 боломжтой. 24 боломжтойгоо шүү манайх алдаж болохгүй алтан боломжийг хүргэж байгаа. Хоол идчин багсаад ба хоол идчин багстина ба гэнэ. Сийр хугалах уу гэнэ. За сийр сугалахгүй шүү. Өнөөрөө сийргүй шүү. Нэг тавгны харуул 25 ширхэг юм уу юу солиороод байгаа юм бэ гэнэ. 25 шир 25-аар 5 5-аар үеэр үердэг үстэй манайхан. Тэгээ 25 үе. Тэгээ 40 ширхэг хааруулна. Дээр нь 50 15 очно. Ингээд 40 ширхэг хааруулж штэ манайхан. 40 ширхэг хааруулж шүү дээ. Нэг хүн нэг сугалаа авах юм уу гэж. За нэг хүн тэгэл 10 сугалаа авна штэ. Доод нь бол 10-аас доош авахгүй авна штэ манайхан. Нэг сугалаа бол хоолоо идэж. Хоолоо идчихсэн манай хоол бол хангалтраа идлээ штэ бүр. За худлаа сугалаа явуулаа гэнэ. Хурдлаа сугалаагаа явуулаа. Йоо. Энэ доошоогоо ингээ авд юм уу? За ингээ доошоо авчих. Доошоогоо ингээ авчих та. Доошоогоо ингээ авчих та. Энэ хонгор ингээ төхөөг амжих уу гэнэ. Та өнгөрсөн баларсан юм яриад яах вэ? Манайх өнгөрсөн баларсан юм ерөөсөө ярих боломжгүй шүү дээ. Өнгөрсөн баларсан юмнуудыг ерөөс ярих боломжгүй байдаг шүү дээ манайхаа. Өнгөрсөн баларсан юмыг яриад байх шаардлага байхгүй шүү дээ. Олон долоо юм бичиж байгаа хүмүүсүүдийг ялтаач хэлээд. Хэзээ сэртэй андаа гэнэ. За үүнийг нь утасны дугаараа бичээ нэг сугалаар 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтойгоо алдаж болох алтан боломжийг ард түмэндээ өргөж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоорой. Надад тавгийн идээ. Одноо тавгны идээ чинь нийт хэдэн хүн хэд юм бэ гэнэ. За энэ За тэгээ хүүлгийн дугаар утасных нь дугаарыг бичээд ороод ирэх 24 боломжтой алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ өргөж байгаа учраас сугалаандаа тагжгар газрын битэг минь уулзах уу гэнэ. Бугуйл одоо хийчихлээ гэдэг. Үлгэний утгаар утасных нь дугаарыг бичээд ороод ирэх 24 боломжтойгоо нийт хэд юм бэ? Хэдэн хүн орж байгаа вэ гэнэ. Халз сэр цохиул алраа гэнэ. Орсон шундаа гэнэ. За үлгэний утасны дугаараа бичээд орж байгаа хүмүүст амжилт хүсье. Норвегийн хамгийн сайн сайхан бүхний хүссэн ерөөл. Юу санасан 900 болсон сэтгэгчлэн бүтэх ерөөл. Ерөөлтэй. За тэгээд гүлгийн утасны дугаараа бичээд орох 24 боломжтой. Боломжгүй зүйл гэж байхгүй шүү. Толгойн зүйлүүр байгаа мó гэнэ. За тэгээ сугалаа бүрдэхгүй бол маргааш тэгэл цагтаа эхэлнэ дээ манайхад. Байгаа сугалааг энэ тэгэл зарах муу ааруулаа гэнэ. Зарах муу ааруулаа гэнэ. Заран за нэг мөрөн сан олон долоо юм ярих. Нэг ааруул хугалаад идлээ гэнэ. За нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг гүйлгийн утасны дугаараа бичээд орох 24 боломж 16 ширхэг сугалаа үлдсэн байна манайхаа. За сүүлийн 16 9:30 гээд өндөрлөнө, 8:30 гээд өндөрлөнө. Нэг цаг болоод өндөрлөнө одоо 30 40 минут бий өндөрлөлөө. Ерөнхийдөө өндөрлөн шүү манайхаа. Ерөнхийдөө бол ерөнхийдөө толгой үзүүлбэр байх уу гэж энэ толгой үзүүлбэр байхгүй шүү дээ. Лалар минь шайхуу. За лав мав хийж байгаа болохоор юу хийчих юм хийчих гэж залраад байгаа юм бэ? Лав хийж байгаа болохоор боломжгүй. Бүх хүмүүсэндээ л хийж нэг гарууд байх юм. За гүйлгийн нутгаар утасных нь сугалаа авсан шүү гэж энэ Дэлгэр заяа гарилч чулуун Азийн доо үсье сугалаа авсан бол Азийн долоонд хүсье. Азийн доо аз жаргал эргүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аз жаргал эргүүлэн сайн сайхан бүхнийг хүсье. Сугалаа авч байгаа хүмүүстээ нөрөө мэндийг хүргэе. Нэг орж ирчээс очоо юм ярьчээд байгаа юмснууд гараад яваач. Нэг нүрээ нуусан жоохон бацаанууд л байгаа энэ утасны цаанаас олон долоо юм ярьж байгаа. Нүрээ нуусан нэг нууцны нүрээ нуусан л нэг хачин гараад байгаа. Зүүлэг малаа битгий зүүлэг нэ. Зүүлэг малаа битгий зүүлэг нэ. Үгүй нөө. Энэ чулуун бол их үнэтэй чулуу. Зохимжтой энэ чулуун бол их үнэтэй чулуу шүү. Та пийсүү чулуу гэж түнээс ямар чулуу байдаг вэ гэдээ асуугаарай. Хэдэн ширхэг арвал байна гэж байна. Лалра халз сэр цохиод ялвал сугалаан чон авыг авъя даа гэнэ. Малаа малаа. За манайх 104 20 004 бүлгийн төлөр утасны дугаараа бичээд орох өрнөрөн боломжтойгоо. Хэдэн зуглаа байгаа юм бэ гэж Баттарч гомб. За нэг сугалаа байгаа шүү дээ. Нэг сугалаа гэнэ хэдэн сугалаа авах боломжтой? 15 сугалаа, 16 сугалаа үлдсэн байгаа. 16 сугалаа байгаа шүү. Нийт 16 сугалаа байгаа. 15 16 сугалаа байгаа. Зүүлэг гэж юу гэж байгаа юм бэ? Банга уган баяраа маань. Зүүлэг мүүлэг гэж юу яриад байгаа юм бэ? Чадахгүй гөлөгөө л гэж. Чадахгүй гамба тий. Тиймэрхүү сугалаа авъя гэнэ. Бүлгийн утасны дугаараа бичээд Ганбаатар мөгөөд. Бүлгийн утасны дугаараа бичээд ороод ирэх хөрөнгө боломжтой шүү. Бүлгийн утасны дугаараа бичээд заличи гэнэ. Харин тийм орж ирж чад олон долоо юм яриад байгаа хүмүүс ч одоо юу гэж ойлгох? Хэдэн орох юм л гэж. Ган дулах 20 мянган төгрөг шүү. Нэг хүн 20 мянгаар сугалаа авна даа. Хоёр хүн 40 мянга, гурван хүн гэх мэтчлэн одоо сугалаа байгаа даа. Гуглаа борлохгүй гэнэ. Сугалаа борлохгүй гэнэ. За бүлгийн нутгаар утасны дугаараа бичээд ороо. Нэг сугалаар 20 мянган төгрөг нэг хүн хичнээн сугалаа авах боломжтой. За 15 сугалаа сүүлийн 15 алансаа чаддаар өгчихөө гэнэ. Нэг сугалаар 20 мянган төгрөг нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой шүү. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд хүргэж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан шийрлээд яваарай манайхаан. Шийр давалгаа хийгээд орох 24 боломжтой. Элдэн сугалаанаас вэ гэнэ. Таван сугалаа авнаа гэж чинь багийн. За таван сугалаа яг одоо авчих дөө. Таван сугалаа авъя гэсэн багийн чат бичээд явахад зүгээр сугалаагаа аваад ороод ир. Сугалаагаа аваад ир. 49. Сугалаа авахгүй бол битгий илүү дутуу юм бичээд бай гэнэ. Саяны сугалааг яасан тодруулсан юм уу гэнэ. Тодруулсан хүн авч байна уу оръё гэнэ. За нэг сугалаа 20 мянган төгрөг угнаа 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 хэн авах вэ гэнэ. Хэн ч авах магадлалтай шүү дээ. 15 сугалаа дуусаагүй юм уу гэнэ. А түрүүний 15 дууссан шүү дээ манайхаа дахиад явж шүү дээ. Түрүүний 15 дуусчаад дахиад явж байгаа шүү дээ манайхаа. Дахиад сугалаа явагдаж байгаа шүү дээ. Дахиад дөрөв дахь харуулын сугалаа явагдаж байгаа шүү дээ. Сугалаа явуулснаас хойш дөрвөн харуулын сугалаа явуулах гээд үзэж шүү дээ. Гурав дахь харуул язтай, хоёр дахь харуул язтай, нэг дахь харуул язтай гэх мэтчлэн харуул язтангууд бүгд тодорцсон байлаа болоосаа. Бүгд тодорцсон. Харуул биш байна уу гэнэ. Банга ууган баяр гэдэг хүн гараа явчихар. Харуул биш бол юу байх вэ надаа? Харуул биш бол юу байх вэ чи одоо орж ичээ олон долоо юм ярихаа болиорой. Орж ичээ олон долоо юм яриад ах юм чи. Хэд хэдэн хүн гэсэн бэ дүү гэнэ. Түшиг гихч орж ирж байна. За нийт 25 хүнээс бүрдэж байгаа шүү. 25 хүнээс гүлийн нот утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. Гүлийн нот утасны дугаараа бичээд л ороод ирэх боломжтой шүү. Алдаж болохгүй алтан боломжийг түмэнд хүргэж байна. Нэг сугалаар 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой. Боломжгүй зүйл гэж нэршлээ хаан ч байдаггүй шүү дээ манайхаа. Бүх зүйл боломжтой, бүх зүйл боломжтой байгаа шүү дээ. Боломжгүй зүйл гэж нэршлэн дээр байдаггүй шүү дээ. Тийм учраас бүх зүйл боломжтой гэдэг шүү. Ориг цэвэр оруул мөн үү? Та эхлээд төрсөн өдрийн мэндчилгээ хийчих. Тэгэхээр нь мөнгө хий гэнэ. За тийм юм байдаггүй байгаа шүү өслөн. Мөнгө хийсэн тохиолдолд бичлэг очино. Мөнгө хийгээгүй тохиолдолд бичлэг очихгүй шүү дээ. Тийг ойлгоно ёстой. 9 хүртэл цагийн зай байна даа наа ба гэнэ. 9 хүртэл цагийн зай байна гэнэ. За яг хуу 8:30 гээд өндөрлөө 9:30 шиг. Тэгээ үлдсэн юм маргааш угаасаа бүрдүүлээ цагтаа бүрдүүлээ явчих. Хүн хүмүүс нь хасагдаад явчих шиг боллоо. Танд энд бүр алж байдаг шүү гэнэ. 10 сугалаа. За сүүлийн 10 сугалаагаа гэлзүүлчих. Чамд булааж ок гэнэ. За сүүлийн 10 сугалаа үлдсэн биш. Утсан цаанаас амсаад үзсэн юм шиг шаах юм а та нар гэнэ. Харин тийм ээ. Хандлага зас ориг цэвэр харуул гэж. За юу дээ ахаа гэнэ. За нэг сугалаа 20 мянган төгрөг сүүлийн 10 сугалаа үлдсэн байна. Сүүлийн 10 сугалаа 8:30 гэхэд 10 сугалаа бүрдээд азтан болох нь Наабагийн усаар хийсэн оруулах нь хоцтой хүүр юм. Ууган баяр гэдэг хүн зүгээр үгээ бодож ирээрээ. Үгээ зүгээр л бодоод ярьчих заа. Бодох санах юмгүй байсан байхад нааж яриад яа. Үгээ бодоод ярьчаарэ. Ааруул гэж гурил байсан шүү дээ хөө гэнэ. Чи амсаад үзсэн юм уу? Олон долоо юм орж ирээд яриад юм. Ааруул бол ааруул шүү дээ. Оцсон хүмүүсүүд гурил байсан үү гэж ярьсан юм надтай нэг ширхэг чалга ерөөсөө. Азтан болсон хүмүүсүүдийг шүү дээ. Өө чи энэ чи ааруул биш ээ. Нөө гурил ээ нөө гэд. Эргээд явуул шүү дээ. Тийм юм байхгүй байх шүү дээ. Юу энэ давжаа мэн гэнэ. Чи өөрөө юу юм бол, би Давжаа байж болно, чи надаас илүү юугаараа илүү юм бол доо гэх. Тархины тураал хэнд гайхуулж байгаа юм бол даа эдрүүд. Тархины тураалдаа гайхуулж байгаа хүмүүсүүд л тийж ярьдэн шүү дээ. Үдсэн шүү дээ байна даа гэнэ. Нүрээ нуусан дандаа нэг олиггүй юмнууд утасны цаанаас лайв хийж үзээчгүй тий. Тиймэрхүү юмнууд ингэж ярина шүү дээ ерөөсөө. Тиймэрхүү юмнаас түүний утасны цаанаас юм ярина шүү. За ёо. Өөр юу хэлэх вэ те та нарт. Тийм оншортой бол яаруулын сугалаа сугалаа явуулаад үзэлтэй та нар. Сугалаа яаж явуулдаг, яаж хүмүүсээ оруулж ирэх үү тийм ээ? Тэр бас чухал байдгийн шүү дээ. Хүн нь орох уу үгүй юу тийм ээ? Цаг хугацааны асуудал шүү дээ ерөөс. Хүн орохгүй сугалаа хийгээд ямар ч их хандaltaй байлаа гэхэд хүн сугалаанд оролцохгүй байвал лайв хийх шаардлага байхгүй шүү дээ ерөөсөө. Хүн нь ордог бол тэгээд лайв хийнэ шүү дээ тий. За уучлаарай наба минь юм. Тэгэхээр олон долоо юм орж ирж онголтгоо болиорой гэж та бүхнээсээ хүсэж биш. Ер нь хүн гэж хүнээрээ л байгаарай. Дух давгүй юу, хугалсан юм уу бороо гэнэ. Дух давгүй байна уу? Давгүй сайхан биш үү? Дух бол давгүй сайхан байгаа. За манайхан 5 хүн дутуу байхад нь хөөж эхлэх гээд шүү. Би 5 хүн дутуу болонгуут нь хөөж эхэллээ. Бас азтангаа задруул. 5 хүн дутуу байхад чинь хуйлж эхэллээ шүү манайхаа. Тийм учраас сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо, сайхан шийрлээд явах өнөр боломжтой байгаа шүү. Хүндэнд 14. За манайхан гяс дата хийчихэр юм байна уу? Хамаагүй дугаар өгж яах шиг юм. Аа. Энийг өгөхт болно шүү дээ. За сайн байна уу хаа эдэн хүн орохоор хөө хөө хээ зүгээр. За манайхан цацаа болж байна. За хэдэн хүн онцох нь энэ басны гарч гинэ. Хооны хүн шүү гинэ. За өгүүлгийн утасны дугаараа бичээд орох ороороо манайхаа сүүлийн 10 хүн сугалаа үлдсэн байна. Сүүлийн 10 сугалаа. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой. За сүүлийн 10 гэсэн штэ манайхаа одоо хуйлж эхлэе юу. Хуйлж явах юм уу? 7 8 болохоор хуйлах уу? За манайхан гялзуулъя. Сүүлийн 10 хан сугалаа үлдсэн шүү. Сүүлийн 10 сугалаанаас азтанд шууд тодорно. Шууд тодороход бэлэн болон 100 хүн үзэж байна. 100 хүнээс 10 сугалаа авлаа азтан тодорлоо шүү дээ. 100 хүнээс 10 сугалаа аваад азтан тодорлоо шүү. Энэ хэдэн мөнгөгүй мангар цаанаа бол байна. Өгөөд гаргаач тэгнэ. За манайхан гүйлгээний утасны дугаараа бичээ нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг, гүйлгээний утасны дугаараа бичээ нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг, нэг хүн хичнээн сугалаа 24 боломжтой. Алдаж болохгүй алтан боломжийг ард түмэндээ хүргэж байгаа учраас сугалаандаа сайхан идэвхтэй орсон сайхан шир давалгаа хийгээд яваарай. Шир давалгаа хийгээд орох 24 боломжтой байгаа шүү. За манайхан гялалзуулын 8:30 гээд лайв өндөрлөх тийш хандна ерөөсөө. 8:30 гээд ерөөсөө өндөрлөх гээд шүү манайхан 8:30 гээд өндөрлөх. Асаа. За 8:30 гээд манайхан өндөрлөө шүү. 8:30 гээд өндөрлөлөө..